Айг мөлтгүй найдан эрдэн чамаг алдахгүй гэхдээ айхдаа дихтэй сэтгэлтэй. Бид үхэндээ хүний хүнтэй хардаж бусдаас гарлаж байсан гэдэг чимийн итгэлтэй. Эргэд буцаад эргэлтэй. Чамгүй байхад хүнгээ сүтэр намайг зарч. Эргэд ихнүгээд чамаг гарч. Хамаг гарга барч. Хамуларын дээрэ шарч байлаач. Бичгүй юм шиг санагдаад. Одоо ялдаж билээ бидний төрөг нэгэн дингэ тарч. Уусангээ арай болоод охгүй түнгээр гашуун байдгийн байна. Ben otom.